My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 18 Пүрв Даваагийн Ариун Мандал. Бол чи бол яг хүргэх энэ аргачл энэ юг их сайн олсон байна. Тийм учраас чи өнөөдөр хүмүүст өөрийгөө бас хүргэж чадлаа гэж бодож байна. Амжилт хүсье. А үнгээ гоё дуулж байна. Энэ юм нандин аргацсан их гоё хоолойтой юм а. Тэгээд өөрт чин том амжилт хүсье. Үнгээ супер байлаа. Баярлалаа. Бас нэг арай өөр илүү их тийм нандин тийм мэдрэмжийг бас танад бас мэдрүүлж чадлаа. Ер нь бол академик дуулалт байлаа л гэж хэлнэ. Ягаад гэвэл сургууль бид нар сурж яах эхлээд заавал төгөлдөр хуртад дуулд сурчиж дуучин болдог. Тэгэхээр бол өөрөө чинь сонголт их зүв байсан шүү. Э Улаанбаатар төмөр замын дархан өртөнд гал тэрэгний туслах найруулагчаар ажилладаг. Ийм л байна да. Манлаа огийн хоёр юм байна. Төмөр замчд юм байна. Төмөр замч тий. Манай төмөр зам байх юм байна. Тийм. Оо төмөр зам байх. Төмөр зам. Ийм нэртэйс бол ямар ариун мандал харан ганц юм бол чинь. Ай ай бас гоё нэр биш. Монгол нэр байна. Бид нар бүгд нэр Монгол ээж хүүхдүүд. Сайн хүн болгоо ээжигээ харав уу? Ээ за энэ олон хүмүүс ээжийг харуулсан ариун мандал сонд баярлаа. Айгаа гоё. Сайхан байна. Тамаа төмөр зам ахын юм л байна. Тийм байх тийм байх. Төмөр замын яруу алдар үнээр батарлаа. Батарч шүү дээ. Амар уу шүү дээ. Амар юм байна. Бууж иглөө. Хоёр дуулцаа миний төг. Ёстой гоё. Тингрэн шүтэн гойц цагийн ортыг товчлон нисч таньда ирлээ би. Тэг би бол ойлгомжтой ариун мант. Ариунгийн сарын үнэхээр сайхан дуу. Тэгээ энэ дуу бас өөрийнхөө сэтгэл зүрхээрээ сайхан дууллаа. Энэ бол бас үнлүүштэй чанар шүү. Үнлүүштэй зүйл. Ямар ч үед те. Тий. Чиний нуглаа хийж байгаа тэр байдал нуглааны техник энэ бол бас үнлүүштэй юм биш шүү. Тэгээ сайхан хоолойтой. Тэгэд өөрөө ингэж бүр нүдэн дээр хувирч байгаа байхгүй. Уран бүтээл бол хүнийг ингэж жаргаадаг тийм ээ. Үнэхэрийн гоё эд шидтэй тийм урлаг байдаг. Тэгэд өнөөдөр хардаа тийм ээ одоо бүр телевизийн бүр од тийм ээ ямар нэгэн киноны нэг дүр байж байгаа биз тээ тэр үнэхээр одоо баяртай байна чамайг сонсоод шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 18 Пүрв Даваагийн ариун мандал.